Түүний ко гэдэг. Би гэрэл зургаар суралцаад ажиллаад 10 жил болж байна. За би Монгол Улаанбаатар төрсэн. Тэгээд 10 настай байхдаа Америк руу ихч эх хоёртойгоо Бостон гэх төрөө нүүжсэн. Тэгээд тэнд 5 жил болж байсан. Тэр хугацаанд ерөөсөө Монгол руу бүсэж ирч чадаагүй. Тэгээд Монгол хэлээ нэлээд мартсан байсан. Монголоч бас сонсон байсан. Тэгээд 10 дугаар ангилаа би буцаж Монголд ирээд хобби сургуулийг төгссөн байгаа. Би 10 жилд төгсчөөд бүр юу хийх нь мэдэхгүй байсан. Тэгээд би амьдралаа бүр хэзээ сурагч болох гэж бодож байгаагүй, ийм боломж байна гэж мэдээгүй. Тэнгүүтээ за бизнесээр сурчвал за ядж яхад бүх салбарт бизнес байгаа. Тэр бакалавраараа ингээд ажиллаж болно. 4 жил төвчээд ингээд сураад их юм хийгээд төвчл гайгүй баха гэж бодчихсон. Тэгээд 3 курс Тосын дараа нэг таалтгүй байсан, хичээлдээ нэг нас түргүй байсан, сайн дүнгээ авсан. Тэгэл эжтэйгээ ярилцаад ингэж наад нэг таарах юм биш байна тий. За би арай ингэж өөрийгөө хуураад яваад байгаа юм шиг санагдаад. Тэ эжтэйгээ ярилцаад за тэгвэл минийхөө хуцаа Монгол руу дэрий. Тэ хоолоо яхаа шийдээгээд. Тэ төр засварлага аваад шийдчихсэн. Сингад би дизайнер сураад Тэр надад гоё суур болж өгсөн. Яг ингээ урлагийн салбарт ийм юм байт юм байна, ийм хавцтай юм байна. Тэгээд би тэнд дадлах хийх гээд хөрмөстөд дадлах хийжсэн. Тэнд би бүр маш их юм сурч ирсэн. Дэлхийн талын зурагч ингээд хэлжсэн. Чи ингээ энэгээрээ цаашаа өргөжлөөд явах юм бол чинь боломж байна. Энэ амьтны алдаарэ гээд. Тэгээд би Сингаас явахаар болоод тэгээд Таиланд руу нүүсэн. Бангкок хинч мэдхгүй. Тэгээд за очий, үзье. Ямар газар байгаа мэдээ гээд тэгэл нэг карманд нэг 100 доллартай тэр ягаараа очиод юм болгоод тэнд тэгээ би төрийн бас байгууллагад ажиллажсэн. Тэнд ингээд зураг авч өгөөд би ийм зураг авт юмаа гэсэн чинь оо болж байна. Манайд бас дизайнер хэрэгтэй байгаа гэд. Тэгээ би дизайн хийж болно гэд тэнд ажиллаад зураг аваад хажуугаар нь би хоолын зураг аваад ресторантай холбогдоод юм ерөөсөө хоолын зураг авч аваагүй гэснээ за за зүү зүү би энэс ингээд одоо байгаа зурнаас чи илүү авч чадна гэд амлаад Тэгээс маргааш шууд очиод зургийг авч өгсөн чинь амар гоё таалагдсан. Тэгээд тэрүүгээрээ дамжуулаад ингээд өөр өөр газартаа ажиллаад явсан. Эйж яг тэрэн дээр бас аягүй тусалж байсан дэмжээд чи дуртай юм аа хий. Гэтэл яг тэр юмдаа сайн бай. Юу ийсэн хамаагүй бизнес байна уу, зургч байна уу, хаал байна уу тий. Тэр юмдаа л зүтгээд яг сэтгэлээрээ л явах хэрэгтэй гэдэг. За гээл гэсэн чи зургч болсон байна. За миний авах дуртай төрөл бол хурим, гэр бүл, тэгээд ер нь хөрөг зургууд байгаа. Гэхдээ энэ олон юм дуртай л та. Хоолны зураг бас аюу авах дуртай. Lifestyle гэдэг чиглэлээр би ер нь явдаг. Тэр нь одоо амьдралын хэв маяг те бүх төрлийн энгийн зүйлүүдийг аяар харуулдаг. Хурим дээр болохоор ингээд бүх төрлийн эмоц явдаг. Тэгэл тогтлол, гонглал, юуч одоо ингээд юуч болж магадгүй. Аав ээж нь ингээл хүүхдүүдтэй ингээл дараагийн өндөрлийн шат руу ингээд явуулж өгч юм, гарын барьж юм, хүүхдүүдэн тоглож юм, айж юм, тэгээ найзуудэн баярлж юм. Маш юм болж байгаа. Тэр бүх мөчүүдийг ашнуудыг ингээд би буулгаж чадна. Монголд яхаа хурмын зургууд жоохон машинчдаг гэсэн тийм нэг юм байдаг. Тэгэл очиод яг ингээл поза аваад зураг авахлаад нинээгээл тэгэл бэждэг. Тэр дунд нь зөндөө олон юм болж байгаа. Ингээл яг үг нь хэлж яхад нь аав ээж нь ямар реакттай байна, найзууд нь ямар харж байна, инээдтэй юм хэлэнгүүд яаж байна тий. Тэр бүтэн нэг амар гоё ингээд хараад ойлгоод зургийг дарах чинь бас амар гоё санагддаг. Тэгээд бас ер нь найзтайхан зургийг авах дуртай. Тэгээд тэднийгаа ингээд удаан ярилцаад гоё түүхүүдийн ярилцаж өгөөд бүр ингээд нээлттэй болж байгаа шүү дээ. Хүн бүр ингээд нээлттэй болоод бүх юм авах болсны дараа харц марцсан жоохон өөр болตก.
Тэгээ тэр мэрийн бас авахыг дуртай. Хүчмчэд шүний амтрал концерт клубаар ингээд яваад ингээд хүмүүс ингээд тэр хүчтэй амар гад жаргалтай байгаа. Амар их гоо таашаад болж байгаа. Тэр хүчүүдийн бас авах амар гоо дуртай. Өмнө нь ерөөс ингээд хүмүүсийн зураг авахад аюу ихтдэг байсан. Ерөөс ингээд ойртоод ч юм уу ингээд тэр дотн харилцааг үүсгэхээс жоо айдаасан тэр нэг ихтэй яг залуухан бага байсан. Жохон байсан болохоос бол марсан байхaltaа. Одоо тэгээд хүмүүстэй ивтгийн харьцаад алгалцаад явцдаг болохоор тэр мөчүүдийн ахын нь илүү гоё юм шиг санагддаг болсон. Тэгээд яг хүний тэр суултай сүнс тэрийг л хараад бол яг үстэг тийм үү? Таа хуцаанаар бодвол аяг үнцэнтэй болсон би ингээ Италид хормын зураг авсан. Тэр бол маш гоё байсан. Хой манай хоёр найз сүйтэй тэгээд ингээ Италид яваад 10 хоног бит 3-3-аа гээд бүр нэг ингээ бодол хамтаагаал ингээл 40-гийн хамтаагаал 24-7 нэг хамтаагаад 3-4 хотоор аялж яваад зураг авахулаа. Зарим өдөр нь ингээ зингийн палажтай зарим өдөр нь ингээ бүхэн хормын хувцас хувцастайгаа өглөө их цэрэл өөртөө бодгаа бодоод бисээ янцлал ингээд бүх юм өөртөө болгоод тэгээд ингээд маш гой зурагтай гарч ирсэн. Тэгээд яг тэр зургуудыг хараад надад халуудсан хүмүүс бас олон би. Тэгээд яг тэр бол бас миний яг нэмрүүлэлт энэ нэг байсан гадагшаа гадаад оронд хормын зургаар явах те. Намайг сонгоод олон зургтай хаа намайг сонгоод хамт яваад намайг яг хүндэлсэн те. Өөр над бас ингээд өөрийгөө бас би нэр энэ үед ирсэн байх шүү те. Гэсэн бодлоор явсан та. Портрет зургуудаар бол би яг хүн болгоноос ямар нэгэн төрөл мэдрэмж авдаг. Хүн болгонд маш их гоо сайхан, гоо зүйлтэй үнцэн байдаг. Тэр бүхний өөрийнхөө гоё гараж ирэхийг аюу хүсдэг. Өөрийгөө хараад хөөх би ингэ шаргаж болох юм уу? Би ийм хүн байсан юм уу? Гэт ингэ тийм хариу авах нь амар гоё. Надад амар гоё урам өгдөг. Тэрийг заавал ингэ амар фотошоптсон амин нарийнхан харагдсан турхай байх хэвээр ингээл зарим хүмүүс би турчаа зураг авахгүй яа. Би нэрээ үнээр хүмүүс тоодгүй байхгүй яг жилийн дараа тэр зураг харангууд оо ямар гоё сайхан байсан юм бэ гэж ер нь хавдаг. Асуудын зураг гэрлийн зургуудаар болохоор ингээл гоё инээлсэн хамт байсан мөчүүд үсэл тэгээ ингээд хүүхдээ өсөж байгаа ч юм уу тэгээ твэрж байгаа тэр жижигхэн мөчүүд нь илүү чухал гэдэг. Зүгээр бүгд дээр ингээл махан зогсоод эсвэл зургийг бол ер нь хоёр тустай тэр хөвшлиг бол өөрчлөлтөө санагддаг. Монголда тэгээ баг багаар тэрийг ойлгоод өөрөө зураг авах хүмүүс бол мэдчил байгаа. Ингээл настай хүмүүсийг ялангуяа бас байх амин гоё. Тэр хүний ингээд хүмүүс ингээд өвчтэй болсон гэх тэр нь муухай биш. Тэр чинь ингээд амьдрал туусан байна. Үдсэн байна. Одоо гоё наслаад явж гин. Тэр чинь ингээд амин гоё юм үдсэнтэй юм. Тэрийг гоё харуулад энэ чинь гоё шүү гэдгийг буцаад ойлгуулах нь аюу чухал юм шиг санагддаг. Тэгээд миний харж байгаа бас үдсэнтэй юмнууд босоо хүмүүс авчихсан дээр биш байж магадгүй. Гэтэл хамгийн энгийн юмнууд нь л гоё үлсэн тийм шүү дээ. Тэрэл яг гоё харагдулмаас ханддаг. Тэгээд дэрэн нэг метр өнцөг бол айгүй чухал гэж бодож чинь тэр бол энэ бүх зурагчдын хувьд ч гэсэн ер нь хүн болгоны өнцөг нь өөр зарим нь жоохон харахгүй ч гэж болно. Гэхдээ тэр хүний л өнцөг дэлхийд ч бас энэ ертөнц тус тиймэрхүү юмуд байгаа. Тэгээд өөрөө өөртөө онцлогоор нь явах хэрэгтэй ах л та. Өмнө нь ер нь X түлч маягийн тэ докюментари гэсэн маягийн зурагчдыг авах байдаг байсан болоод одоо ингээд фэшн гэрэл зураг, бьюти гэрэл зураг, хоол бүтээтүний зураг гэдэг олон төрлөөр ингээд амжаад яг тэрүүгээр ингээд онцлсон зурагчдыг авах болсон байгаа. Тэр нь их гоё санагддаг. Тэгээд одоо ингээд Монголд аягүй олон түүхүүд ч юм уу те stories байгаа. Тэрийг ингээд дотроосоо ингээд өөртөө аваад хаташаа гаргуул илүү гоё юм шиг санддаг. Айгүй олон гадаа сэтгүүлчүүд ирээл кино хийгээч, баримтат кино тгээд ч юм уу зураг авалт хийгээл ингээл яваад байдаг боловч яг өөртөө бас тэрийгээ хийгээд гадаашаа явбал илүү сонирхолтой үнцэг байх болов уу? Шууд тий.
айгүй ацтай биш амар манай найзууд намайг амар дэмждэг манай гэрбүлийн хамт байгуу сайн дэмждэг яг хаа тэгэл эмээ хайчнаар гэдэг хүмүүс арай жоохон хөшин настай хүмүүс нь арай жоохон ойлгодог юм уу за тэгэл яг мөнгө олж чадчих нөө миний хөхөн гэл миний хөхөн миний дөө гэл тиймэрхүү маягаар асуудаг гэхдээ найзууд бол бүгд айгүй ихтэйч авсан болохоор айгүй гайгүй явдаг гадаад байхдаа бол зөндөө бэрхшээлтэй тулгарч байсан тэгэл найзсаа камер гоогаал би ийм зураг авалтаа юм камера төрөгөөч гээл тэрүүгээрээ зураг дараал буцаж өгөөл тэ хитэн цаас олоод тэгээ тэрүүгээрээ амьдрах гад ч юм уу тэгжих аюул явж исэн хүмүүс ингэ чамаа үнэлэхгүй хичээсэн ажил хийсэн ажлыг чинь хоохгүй ч юм уу үнэлэхгүй байгаа юм аюул байдаг би ч ингэ зураг авчих нь штэ би ч ингэ давчих болно штэ ингээл баг миний уцаар авсан зураг илүү гоё байгаа юм биш үү гээл уцаар гоё зураг авч болно асуулахгүй гэтээ юм шин төв шин давчих юм бас арай өөр байдаг тэр их хүмүүс тэр ойлголтыг хүмүүс өгөхийн бас аюул чухал юм шиг санагддаг. Тэгээ за ганц зураг авсны төлөө ингээд ийм их мөнгө авч байгаа юм уу тий? Ганц зураг үүдтэй эсвэл бас дараад өчөөч тий чамд юу юм тий? Нэг тийм шиг ойлголтод аюул байдаг. Гол нь тэр би ингээд талбайн дотор амин гой зураг авч үлжин гэдэг чинь би 10 жил энэ төлөө хичээсэн, зүтгэсэн. Ард нь ингээд миний камер, лаптоп тий бүх нэг хэрэгслүүд, гаджетууд аюул хүнтэй болдог. Тэрний төлөө би юмс ажилласан, хөдөлсөн. Тэр бүхнийг хүлээгээд би энэ талбайн дотор ингээд зураг аваад энэ чадахын тулд маш их хөдөлмөр ард нь орсон байгаа гэдэг бас ойлгох хэрэгтэй. Тэг мэдээж үнц нэг үнэлүүлэх нь л аюу хэцүү юм да. Би өөрийнхөө үнцнийг ойлгож байгаа. Би өөрийнхөө яг юу хийж чадах чадвараа мэдж байгаа. А тэрийг яг үнэлүүлмээрээ үнээрээ явах нь жоо хэцүү ч юм уу тий. Ялангуяа отоогийн ийм экономитэй аюу хэцүү байгаа. Бидний дараа бол хүмүүс ингээд яаж өдөрсөний амьдралаа авч аюу гэж чад юу зураг авах болох байхгүй юу тий. Хэцүү шүү дээ. Зүү үедээ шантарсан үедээ ингээд бодлонгоот би нэрээ ингээд хамгийн хайртай хийж байгаа юм аа. Дуртай юм аа хийгээд явж байгаа. Дуртай юм аа хийж явж байгаа. Тэр ингээд өөрөө дуртай дандаа сануулдаг. Би ийм юм хийгээд ийм амьдралтай явж шүү дээ. Ямар гоё юм бэ гэгээд дахин дахин сануулахгүй бол жоохон ингээд тэр алчж магадгүй. Тийм мартаж болохгүй л шүү дээ. Дуртай юм аа хийгээд стресстэйч гэсэн ингээд болгоод байгаа нэм гоё. Ингээд амар таашаалтай стресс ядж байгаа тийм. Үнэхээр үнэ гоё штэ. Ингээд авчнах стрессэн ч гэсэн ингээд амар дуртай юм яа төлөө стрессж байгаа болохоор ингээд бас тийм амарчгүй стресс тахгүй. Үнэхээр ингээд дургуй юм аа хийгээл тэрэндээ ингээд бүр ингээд амар орол хэцүү болоод байвал яг хэцүү нөгөө үнтэн ч өртөн ч дарамттай. Гэтэ яг хүссэн зүйлийн хандлал тэр нь ялангуяа нэг урлагийн талынх юм байвал тэр зүйлээ хийж явна гэсэн тэр боломж нь хэн болгонд байдгүй. Өгсөн зүйлээ хийх гэж үзээрэй гэж яав хэлээ. Хэн болгоо хийж чадахгүй болохоор тийм боломж байхгүй болохоор би яг тийж зүйл чадахгүй үнэхээр гэхдээ өөртөө үнэн чагаараа хайр түгээрээ. Амдэл үнэхээр амар хэцүү ингээд шаардлагатай байсан ч гэсэн гоё зүйл үзөнтэй байдаг. Тэрийг авчих мартаарай. Тэгээд тэгэл өдөрсөдний амьдралын гоё ингээд өдрийн нэг гоё үлдсэнтэй юм харж авч байгаарай л тийм үү та. Таван жилийн дараа 10 жилийн дараа кино хийгээд явчих юм уу эсвэл шал өөр юм хийгээд явчих магадгүй. Гэхдээ зурагчнараа бол ер нь явж л байх бах. Ойрын хугацаанд бол одоо дараагийн 3 жилдээ бол яг чахад хүслэн гаргачмаар байна. Тайдхад ташаа аялж, аяллаар зураг авмаар байна. Олон гоё хурмын зургууд авмаар байна. Гадаад студид суралцмаар байна. Суралцсан ч ажилмаар байна тий. Гоё хүчмжтийн зураг авмаар байна. Тэгэл хий гэвэл зөндөл хиймээр юм байна. Тэгэд одоо сүүлийн 2 жил Монголтөө гацсан байгаа болохоор гадагшаа явж л тэр нэг гой дотор мэдрэмжээ гэж асаамаар л энэ даа.